өнөөдрийн тогтоол энэ гарч байгаа энэ бол яг урд нь одоо бас тухайн үед эрх хөржсэн хүмүүсийн алдааг л засахын төлөө ажиллаж байгаа шүү дээ. Тэрнээс одоо яг эрдэн шиг оройлт аваад усны төлбөрийн нэмээд яг энэ тогтоолоор байхгүй. Тийм сайхан болох юм уу байхгүй байгаа. Ер нь цаашдаа бид нэр оройлтыг бол авах ёстой юм. Эрдэнэ 18% төлж яхад оюутгаа 5% гэж байгаа. Тэгэхээр менежментийн зардал 6-5% илүү болчихж байгаа. Тэгээд дубан гэрээгээр бүр муутгасныг мэдж байгаа. Дубан гэрээ гэж бид яриад байгаа бол учраас яг үндэ болоо тэр Улаанбаатарын гэрээ шүү дээ. Дубан гэрээ дээр санамж ажлын төлөвлөгөө нэртэй санамж байгуулсан. Дубан гэрээ хийсний дубагийн дараа одоо намар нь чуулган эхлэнгүүд оюут сайхан мөлгийн засгийн газрыг огцруулах гэхэд одоо бид нар гарын үсэг бүрхэхгүй болсон шүү дээ. Хэрэв бид огцруулсан байсан бол энэ асуудал яригдахгүй байсан байхгүй юу? Тэрэн дээр 19 бүрхэхгүй байсан. Энэ хэлж байгаа түрүүний хэлж байгаа попурла гэж агшуд гарын үсгэ харамсан шүү дээ. Тэгэл энэ мууха яг юм чи явсан 37 он гэж болов гэдэгч сангийн амны бичиг баримт дээр 48 он байлээ шүү. Сангийн сайтаа хизээш ашиг авахгүйгээр юм хийсэн. Тэгэхээр энэ бол одоо үнэн үгээсд нь попорж байгаа биш ээ. Угаасаа эн чинь үнэнд гүйсгэж байгаа юм. Цаг хугацааны үнэнд. Ганц бие биш жижиг хувьцаа эзэмшигчд нь одоо энэ шуулж мүлжиж байгаа энэ байдлыг нь бол төвч чадахгүй гаднаа хэрүүл ам хийгээ сүхтэлцээд явж байгаа шүү дээ. Монгол төгөл хүлцэнгүү хон шиг ингээ чимээгөөж болохгүй л байхгүй юу. За би ч олон юм хэлмээргүй.